Cosmos X тэнцүү аа гэсэн ийм хэлбэрийн тэрчтгэлийг шидэг яаж бодох вэ? Тэгэхээр бүгд эгрэг тэнцүү Cosmos X-ийн график, эгрэг тэнцүү аа гэсэн шалууны график зураад огтлон зэрэг хөстэй. За хамгийн эхлээд бүгд тэр юу байгуулах вэ гэхээр ямар шийд болох вэ гэхээр Cosmos X тэнцүү tick тэрчтгэлийг яах юм бэ? За Cosmos X-ээ байгуулсан tick гэхэр би энэс эгрэг тэнцүү tick гэдэг маань энэ шалуун. За энэ шулуун шарангадаг граф хоёрын огтлын цэг нь хаана байна вэ гэхээр за энд байна, энд байна, энд. За ингээд хоёр тийш хязгаар авчна. За тэгэхээр би нэгрэг тэнцэл хамгийн ойрхон баг гэхээр энэ хоёр цэг байна. Тэгээд эргэлт ах шидэг авчих. Тэгэхээр манай шид маань 2-ны пи гэдэг шид нь эхний шид. Тэрний дараагийн шид яаж гарч ирэх нөхөрэ 180 дараа энэ хоёрын хоорондох цаа 180. За дараагийн энэ хоёр шидийн хоорондох цаа мөн адихын 180. Тэгэхээр би 180-ийн тартал буюу P үрчин K. K 0 үед манай шид нь болохоор аль өөхөр 2-ны P, а K 1 үед болохоор дараагийн шид нь болохоор 2-ны 3 P гээд энэ шид гэсэн үг тий. За одоо тэгвэл энд cosx тэнцүү 1 гэдэг шидэг. За cosx тэнцүү 1 гэдэг нь болохоор юу гэсэн чинь манай энэ цэг маань яг 1 гэсэн цэг байгаа. Y тэнцүү 1 гэхээр энэ шул. За тэгэхээр хамгийн ихний шид нь энэ байна. Тэг градус дээр автсан юм байна. Тэрний дараагийн шид нь 360-ын дараа. Тэрний дараагийн шид нь адилхан 360-ын дараа л хязгаар байвчна. Тэгэхээр одоо өөр бүл юу гэсэн хэрэг маана энэ шид маань 0 градус x тэнцүү тэг тэгээд нэмэх нь тэрний дараагийн шид нь хаана гарах вэ гэж 360 градусын дараа. Энийг дараахын 360-ын дараа учраас 360-ын давталтаа 360-ыг үрчгэн к энд байгаа канад нь дандаа бүхэл тавнууд. За тэгэхээр бүгд энийг x тэнцүү 2pk гэвчлэх нь байна. За бүгд cos x тэнцүү 1 байвал ингэж чих нь байна. cos x тэнцүү 0 байвал ингэж чих нь байна. За яг энэ шиг cos x тэнцүү хасах нэгийг энэ графт дээр зурчих бай. За тэгэхээр cos x тэнцүү хасах гэдэг маань энэ хасах нэг гэсэн цэгийг дарсан y тэнцүү хасах нэг гэдэг шүлэнтэй огтлж байгаа цэг. За тэгэхээр манай эхний шид маань энэ. За тэрний дараагийн шид нь болохоор гэхмэш ингээд үргэлжлэж байгаа энэ шид. Энэ шид маань юу вэ? 3p. Тэгэхээр хамгийн ихний шид нь p, тэрний дараагийн шид нь 360 градусын дараа гарч байгаа. Тэгэхээр манай cosx тэнцүү хасах нэг гэдэг шид бичиг гэвэл x тэнцүү хамгийн ихний шид нь p, тэгээд 360 градусын дараа давтагдаж байгаа учраас p дээр нэмэх нь 2pk. За cosx тэнцүү хасах нэг гэвэл p дээр нэмэх нь 2pk гэсэн шидтэй байна. За одоо тэгвэл cosx нь хэрвээ энэ нэгээс их тоо байх юм бол манайх шидгүй бол чинь огтлцохгүй. А мөн энэ хасах нэгээс бага тоо cosx нь хасах 1.5 төрхөд энэ хоёр шарангатай цэнхэр шул хоёр манай огтлцохгүй учраас шидгүй бахна. За одоо тэгвэл бүгд тэ энэ дэр cosx нь а гэсэн хэлбэрийн шидэг чи cosx нь хагд маань хасах нэгээс их нэгээс бага энэ хоёрын хооронд. За тэгэхээр нэг ийм шул бас гэж тэгэхээр манай шийдүүд нь энэ шийд, энэ шийд, энэ шийд ингэ хязгаар хүн авчна. За би нэг 360 дотор сонирхъя гэсэн чинь хасах 2-ны P-с нэмэх 2-ны 3-ын P-т энд нэг үе явна тий. Энэ үе дотор болохоор хоёр шийд байгаа юм ба ш. Нэг шийдний нөгөө шийдний. За энэ болохоор яадаг шийд вэ гэсэн cosx x-ийн A цэг дээрх бутга. За тэгэхээр өөрөвл arc cosinus A cosx функцийн урван тий. А цэг дээр авч байгаа утга нь. За тэгвэл энэ болохоор юу гэсэн яг эсрэг талд байгаа учраас тэмдгийн зөрүүтэй л гарна. Хасах arc cosinus A. За энэ дараагийн шид нь хаана байгаа юм бэ гэсэн энэ шид нь. Энэ шидийн дараагийн шид бол энэ байна. За энэ бол 360 градусын дараа. За дараа нь энэ шидийн дараагийн шид хаана байгаа гэсэн чинь энэ шид те 360 градусын дараа. За тэгэхээр өөр бүгд тэ энэ юу гэж болох нэ гэсэн чинь cosx x тэнцүү a байвал манай нэгдүгээрт шид нь arc cosinus a юм байна. Тэгээд тэрний дараагийн шидэт нь 2pk 2p-гээ татдаг юм байна. За даа x тэнцүү хасах arc cosinus a маань муу адилхан шид юм байна. Тэгээд тэр нь мөн 360 градусын дараа. Тэгэхээр эндээс нэгтгэхэд чвэл cosx x тэнцүү a гэж энэ шид юу ч үхрэ нэм хасах arc cosinus a нэмэх нь 2pk гэж чичлэх нэ. За бид нар бодлоо удаад яг бодож явах явцад бас юу тохиолдог вэ гэхээр зарим үед
хасах өнцөг болох шаардлага гарч ирдэг те. За тэр номд руу өөрөөр үтсэн баг арк косинус хасха гэдэг бол пигээс хасах нь арк косинус а гэж үздэг. За энэ баталгааг тэр номд руу өөрөөр тусна хийж үзүүлээ. За одоо төвүүдийн шийдэ нэгтгэж чи. Косинус 0 энийг бол онцгой шийд. 0 дээр бол 90 градусыг авч байгаа. Тэгээд 180 тавтаж байгаа. А косинус 1 үйл нэгдэрлэх бол 0 градусыг авдаг. Тэгээд 360 градусаар тавтагддаг гэсэн. А косинус 1 хасхан дээр бол дандаа сондгоо утгуудыг хамгийн ихний авдаг утга маань пи. Тэгээд цаашаа дандаа 360 тавталт. А косинус 1 а. Тэгэхдээ манай а маань хасах нэгээс нэгийн хооронд охин бол шийдэн нэм хасах арк косинус а нэмэх нь 2 пик. За ингэж шүү дээ хани гэдэг бүгд граф дээр сарлаа. За одоо төлбөд жишээ бодож үзнэ. За жишээ нэг нь. За косинус 2x тэнцүү хасах 3 гэвэл яах. За тэгсэн чинь хасах 3 гэдэг шүлэн маань манай косинус графт огтлцохгүй учраас энэ бол шийдэхгүй. За тэгвэл дан 2 дугаар жишээ. Косинус 2x тэнцүү 2^1. За 2^1 маань 0 биш, 1 биш, хасах 1 биш, онцгой шийд биш. Тэгэхээр бүгдрээ нөгөө ерөнхий тохиолдлын энэ шийдлэрээ бичнэ гэсэн үг. За энэ 2x юу вэ? Энийг тэр чинь бичнэ. Тэгээд нэм хасах арк косинус 2^1 нэмэх нь 2πk. За тэгэхээр эндээс болохоор бүгдрээ косинус утгыг санаа. Косинус 2^1 хэдэн градусаар авдаг вэ? 60 градусаар авдаг тийм. Өөрөөр хэлбэл 3π дээр авдаг. Энэ бол 3π. Нэмэх нь 2π. За бүгдрийг x олох юм бол 2 дэх нь 2 тооно. Тэгэхээр π бага нь 2 тоохоор энэ 6, энийг 2 тоохоор π. За энэ k нь л дандаа бүхэл тоо. За манай энэ бодлогын шийдэн гэхэд ийм болно шийдэнтэй байх нэ. За тэгвэл 3 дахь нь бүгдрийг ийм шийд авъя. Тэгштэл авъя. Косинус 3x дээр нэмэх нь 4π тэнцүү хасах 2-ний яц зүгээр 2. За ийм тэгшил өгтэй. За тэгэхээр одоо манай хас 2-ний яц зүгээр 2 маань нөгөө онцгой шийд биш учраас бүгдэрэг энд байгаа шийдэл бол тэгштэлийн хань хэлбэр нь хിവэр нь тавина. За энэ косинус энэ маань хас 2-ний яц зүгээр 2 дээрх онцгой шийд биш учраас нөгөө ерөнхий шийд бичдгээр чинь нэм хасах арк косинус хасах бол хасахаар нь нэмэх нь 2πk. За чи косинус хасах дээр яадаг вүлээ гэхээр бүгдрээ энд сануулсан байгаа тий. Арк косинус хасхаа гэж бол пигээс хам арк косинус. За тэгвэл одоо энэ дээр бүгдээрээ 3x дээр нэмэх нь 4π тэнцүү нэм хасах. Арк косинус хасах гэдэг энэ чинь өөрөө яаж ч хөөхөр хаалтан дотор пигээс хасах нь арк косинус яц зүгээр 2-ийг хавах нь 2. Нэмэх нь 2π ингэж тавьчихлаа. За одоо бүгдэрийн шийдэ бичнэ. Нэм хасах пигээс хам арк косинус 2-ний яц зүгээр 2-ийг косинус 45 дээр косинус 45 дээр 2-ний яц зүгээр 2-ийг авдаг. Тэгэхээр арк косинус хор өрөө 45 градусаар авах нэ. Нэмэх нь 2π. За тэгээд шийдэ би 2 янзаар нэмэхээр нэг хасахаар нэг чич чи тээ. Тэнцүү пигээс 4π-ийг хасах 4^3π. Нэмэх 4^3π нэмэх нь 2π гэсэн хэлбэр тавих юм байна. Эсвэл 3x дээр нэмэх нь 4π тэнцүү хасах а тийм хасах тохиол нь авч байгаа 4^3π нэмэх нь 2π. За тэгэхээр манайх энэ хоёр шийдэл хоёулын дус нэмэхэд x олно. За тэгэхээр 4π ийшээ гараад хас чинь. Тэгэхээр энэ маань 4^2π та 3x тэнцүү нэмэх нь 2π. Баан 3x тэнцүү 4π ийшээ гараад хаслаа. Хасах 4^3-ээс хасах 4π гэхээр хасах 4^4 хасах π болчихно. Нэмэх нь 2π. За тэгэхээр энэс манай тэгштэл эцсийн шийд маань юу болох вэ гэхээр 3 туулаа. Энэ болохоор хараад 2π болсон байна тий. 6π дээр нэмэх нь 2π квах нь 3. Эндээс x нь 3 тухаа хасах π квах нь 3 дээр нэмэх нь 2π квах нь 3. За ингээд ерөнхий шийд ингэж бичиж болдог байна.